Ганц найзд амрах хайртай арс хол суугаа ахан дүүдээ айдууны мэдчилгээ дэвшүүлээрэй. Монголын хамгийн анхны онлайн хардаг радио МЖЛ радиогоо дэлхийд дахнаа хүлэн аван сонсож байгаа сонсогч та бүхэндээ баярлалаа. Яг энэ цаг мөчид нэгэн сайхан айдууны мэдчилгээ ирснийг та бүхэндээ танилцуулъя. Яг энэ цаг мөчид МЖЛ радиогоо хүлэн аван сонсож байгаа Англи улсад суугаа хамгаас хайрт охин Эрдэн суудтаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд бүтээн гэсэн нэгэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж болгоно гэсэн гэгээн итгэлээрээ босог өндөр амжилт руу тэмүүлж яваарэ. Охиндоо хязгааргүй хайртай шүү гэд ээж Цэрмаа, аав Даваа Сүрэн, дүү Инх Жаргал Эрдэн Сүрэн ад заяа нараас нь дуучин Саран Туяагийн дуулсан төрсөн өдрийн дугаар мэдчилж байна. Хүлэн аван сонсноо.
энэ цаг мөчид MJL радиог хүлэн аван сонсож байгаа англи улсад суугаа хамгаас хайрт охин Эрдэнэ Сувдда төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд эрхэм биеийн эрүүл байж эрхэлсэн ажилдаа манлайлж явг асаасан гал нь дүлэн бадарч амьдрах хорчин нь жаргалаар бэлхэж байх болтугай охиндоо хязгааргүй хайртай шүү гэд Монгол улсаас ээж цэрма аав даваа сүрэн дүү инх жаргал Эрдэнэ сүрэн ад заянараас нь дуучин сарант хуягийн дуулсан төрсөн өдрийн дугаар мэдчихсэнийг хүлэн аван сонслоо. Үргэлжлүүлээд сонсогч та бүхэн хөгжмийн хөтөлбөрөө хүлээн авна уу.